Ямар цаа хүмүүсээ энэ удаагийн бичлэгээр өнөөдөр юу хийх вэ гэхээр ийм хөөрхөн iPhone 13 Pro Max-ыг бүгдээрээ unbox хийх байгаа. Ийм үйлдвэртэй хамтарч ажилласан гэж харагдаж байна. Үзмийн агаан өнгөтэй юм байна. За, ард тал нь болохоор нэг иймэрхүү ийм тэгээ бүүнөрөө задалцгаая. За, тэгээд мэдээж энийг энэ чинь нь болох юм байна. За, бас өөрөө харахгүй байгаа болохоор. За, тэгээ бүүнөрөө задалцгаая. Ямар хөөрхөн юм бэ те. Нэг иймэрхүү юм байна. Тэгээ бо нар нэг шинэ утсаараа зургаад оруулчих та. За, нэг ийм хөөрхөн зурагтай байж та би таныг зургийг дараадаг. За, нэлийн одоо удаа дарсан шүү заа ёо. Тэгэхээр дараадаг. За, ийм хөөрхөн шинэ утастай боллоо. Тэгээ нөө хийх утас биш гэсэн аймар хөөрхөн санагдлаа. Тэгээд ард тал нь нэг иймэрхүү нэг ийм Лабубны компанитай хамтарч гаргасан гэдэг нь болохоор миний лого, миний байгууллагын тэ юм нь болохоор Лабубны зураг гэж та нартаа би хэлсэн. Одоо энэ чи ингээ бүх юман дээр ийм лабубу наасан байгаа. За, тэгээд нэг юм хөөрхөн лабубутай хамтарч ажилласан нэг юм хөөрхөн iPhone байлаа. Тэгээд энэ удаагийн бичлэгээр юм хөөрхөн утсандаа бол маш их баярлалаа. Би тэгээ ойрд unboxing бичлэг хийгээгүй болохоор энэ аймар их хөөрхөн юм бас. Би ойрд ерөөсөө бичлэг хийхгүй байгаагийн шалтгаан нь энэ байсан. Тэгээд ийм хөөрхөн утастай боллоо. Энэ бичлэгийг үзсэн танд болон чамд баярлалаа. Баярлалаа.